За, hi vlog. Өглөөний 8 цаг 23 болж байна. Би бэлтгэлдээ явж байна. 10 цагаас бэлтгэлтэй явж 9:50 гэсэн байхад шиг гэхэд очсон байх ёстой. Тэгээд би тэгээд хамгийн эхний тэмцээн маань 1 сарын 31-нд байгаа. Тэгээд тэр хүртэл ер нь бол ингээд хагас бүтэн сайн болгон ийшээгээ гэнэ гэсэн үг. Тэгээд заримдаа болохоор хоёр дахь өдөр уул нь 7 болгон хоёр дахь өдөр бэлтгэлтэй байдаг л даа. Гэхдээ миний хичээл заримдаа хоёр дахь өдөр, заримдаа би хоёр дахь ажилладаг болохоор хичээлийнхаа дараа бол ирж чадж байгаа юм. Тэгээ үсээ ингээд бэлтгэл дээр очиод янзалж манзалж цаг авахгүйн тулд янзалсан аймар сонин харагдаж байна. Аба who cares? Аба who cares гэх. Герман англи хоёр. Тэгээд уул нь бол ингээд эндээс тийшээгээ S-Bahn явдаг байхгүй юу? Штрасенбан. Тэгсэн чинь зогсож тэгээ би бүр гайхаад oh no! Би суухстай юу? Ирчлээ шүү. Би угаасаа гүйсэн ч амжихааргүй байна. За, дараагийнх нь хурдан ирнэ гэж найдаж байна. Banana. Voll geil. За, бэлтгэл тарсан байдгийм. Ашгүй өнөөдөр эрт тарлаа. Хоёр болж байхад тарчлаа. Багш завгүй учраас. Тэгээд юу намайг ирээгүй өдөр нөгөө нэг партнер хуваарилсан. Тэгээд нөгөө нэг талбайн байрлалууд ярьсан. Йоо, тэгсэн чинь юу вэ? Би аймар азтай, би манай ингээд хамтлагийн Тони гээд хүүхэд байдаг байхгүй юу? Тони гээд охин. Тэгэнгүүт лагтай ингээд эрэгтэй хүний одоо позицион дээр бүжиглэдэг. Тэгээд тэр хоёр бүжиглэхээр болсон. Би нөгөө өмнөх vlog дээр яг ингээд цуг бүжиглэж байсан хүүхэд байгаа зү, тэр хүүхэд маань аймар азтай гоё юм. Мартсан байна. Маргааш би дахиад бэлтгэлтэй 10-аас. Тэгээд маргааш бол яг угаасаа гэр лүүгээ харих учраас эрт тараад шууд бэлтгэлээсээ гэр лүүгээ явна. Өнөөдөр бол аймар өдөр байсан. Андеги хоол хийсэн хүлээж байгаа гэдэгт би итгэж байгаа. Энэ юу болоод байгаа юм болов? Аймар их цагдаа магдаа ирсэн. Хааж маацсан. Энэ баахан ингээд ямар их хүмүүсээ мэдэхгүй гэж. За, цагдаагийн машинууд бүр ингээд офтоор ирсэн. Юу болоод байна? За, маргааш өглөө 10 цагаас бэлтгэлтэй ч өглөө 10-аас бэлтгэлтэй байсан ч залуу насныхаа эрт шоудахаар явж байна. Явж байна. Би уруу татсан ноног. Явчих л да гууж. Талдаа бүхэн аваачин аз жаргалын үүдэнд чи бол миний амьдралын ганц алдаа шүү дээ. Санагдаад бараг үүрээр унтсан. Гэсэн ч бэлтгэлдээ явж байна. За, ингэж бүтэн сайн өдрийн бэлтгэл тарсан. 16 цаг болж байна. Тийм. Сая 3 3:30 гэж тараад би тийм партнеруудтайгаа бэлтгэлийнхаа бичлэгнүүдийг үзээд алдаа малдаа юу засах юм юу вэ тэд нарыгаа яриад тэгээд 4 боллоо. За, одоо ингэж намайг дахиад 2 цаг гарны цувуугаар явуулт хүлээж байна. Яа, аймар өөс өнөртөж байна. Тэгээ манай хамтлагийнхан гээд нөгөө би зургийг оруулчих нөгөө нэг хайрцагтай жижигхэн бэлгэний хайрцаг шиг. Тэгээ тэрэндээ ингээд бүгдээрээ бэлтгэлээ тарсны дараа өнөөдөр тэнэг чинь тийм байсан чи юм байсан тэр гээд юу яадаг. Захиа бичиж өгдөг. Тэгээ би тийм захианууд авсан гоё. За, одоо 21 цаг дөнгөж өнгөрч байна. Гэхдээ би аймар ядарсан байна. Би 19 цаг өнгөрч байхад гэртээ ирсэн. Тэгээ хэлж мэдээд тэгээ одоо бүр яг унтах гээд яаж бол бичлэгээ янзлаад маргааш гэхэд оруулчихлаа..